Энэ бол миний Motivational Monday. Сайн байна уу? Намайг Амарчин гэдэг, Comedy Lab клубын comedian байна. Өөртөө итгэлтэй хүний давуу тал, энэ дэлхийн хамгийн аз жаргалтай хүн гэж боддог. Яагаад үг гэхээр тэр хүн бол өөрийнхөө бий болгож байгаа чанарт, үнэ цэнд хамгийн итгэлтэй байдаг. Мөрөөдлөө биелүүлэхийн хамгийн эхний бөгөөд том алхам. Одоо бол одоо IQ буюу оюуны багтаамж гэхээсээ илүү EQ, emotional intelligence буюу одоо сэтгэл санаагаа удирдах ур чадвар ер нь амжилтанд хүрэхэд маш их чухал. Ийм учраас бас өөртөө итгэлтэй байх ёстой байна. Зүгээр итгэлтэй бай гэд болчдөг зүйл биш ч гэсэндээ баг багаар өөрийнхөө одоо тав тухын zone, тийм ээ, comfort zone-оос ингэж гарч болдгийм байна. Мэдээж баг багаар хийн, мэдээж олон жилийн процесс болно. Тэгэхээр энэ бол өөртөө итгэлтэй байна гэдэг маань өөрөө хүн ямар ч ажил хийсэн одоо амжилттай явахын нэгэн үндэс байх гэж боддог. Хүн болгон борлуулах ур чадвартай байх ёстой гэж ярьдаг. Гэхдээ хамгийн түрүүнд өөрийгөө борлуулах чадвартай байх ёстой. Хүн болгонд өөрийн гэсэн давуу тал байгаа. А тэрийг маш сайн илэрхийлж чадахгүй бол хэн ч давуу талыг нь бол мэдэхгүй. 7 хоногийн эхний өдөр болох даваа гарагт ихэнх хүмүүсийн боддын эсрэгээр би бол маш их дуртай. Яагаад үг гэхээр өглөө хүүхдээ өргөж өгчөөд, тэгээ тэр өдөр бол бүтэн амардаг. Миний ганц амралтын өдөр байдаг даваа гарагт. Тэгэхээр надад цоо шинэ санааг бодох, улс оронд болж байгаа цаг үеийн асуудлын талаар эргцүүлэх хамгийн гоё боломж байдаг гэж хэлмээр байна.